Европын холбооны орнуудаас Монгол руу шилжүүлэг хийх заавар. Харилцагч та Sendimane аппаар дамжуулан Европын холбооны 29 улс дахь банкны данс, картаараа Монгол дахь аль ч банкны данс руу шилжүүлэг хийх боломжтой боллоо. Sendimane ап руугаа нэвтэрч нүүр хуудаснаас шинэ гуйвуулга товчийг дарж үйлчилгээг эхлүүлнэ. Илгээх улс дээр өөрийн оршин сууж байгаа Европын улсыг сонгоход хүлээн авах улс дээр автоматар Монгол улс сонгогдоно. Шинэ хүлээн авагч нэмэх товчийг дарж Европоос мөнгө шилжүүлэх үйлчилгээний нөхцөлтэй танилцан үргэлжлүүлнэ. Шаардлагатай тохиолдолд Европ дахь оршин суугаа хаягийн мэдээллээ оруулж өөрийн бичиг баримт болон селфи зургаар баталгаажуулна. Үүний дараа Монгол дахь хүлээн авагчийн мэдээллийг бүрэн зөв бөглөөд үргэлжлүүлэх товчийг дарна. Илгээх дүнгээ оруулж тооцоолол хийгээд үргэлжлүүлэх товчийг дарна. Мөнгөн гуйвуулгын зориулалтын асуултуудад хариулна. Үүний дараа хүлээн авагчийн мэдээлэл болон төлөх дүн зэрэг гуйвуулгын мэдээллээ нягталж хэрэглэгчийн зөвшилцлийг зөвшөөрөн үргэлжлүүлэх товчийг дарна. Биометр эсвэл PIN кодоор гуйвуулгыг баталгаажуулна. Карт эсвэл интернет банкны аль нэгийг сонгон дэлгэц дээрх зааврын дагуу төлбөрөө төлнө. Төлбөрөө амжилттай хийснээр Sendimane аппын нүүр хуудсанд таны гуйвуулгын мэдээлэл харагдана. Таны гуйвуулгын төлөв амжилттай төлөгдсөн болмогц хүлээн авагчийн дансанд мөнгө орно. Sendimane хялбар мөнгөн гуйвуулга.